Сайн байна уу үзэгчдээ? Cash Cab Show нэвтрүүлэг энхүү эхэлж байна. Машина бэлдээд мөнгөө халааслаад уламжлалж ёсоор олон зорчигчдод мөнгө хараахаар замдаа гарлаа. За, хэмээ та бүшүү. Зам дээр хүмүүс гараа өрөхөд би дуртай. Сайн байна уу? Сайн байна уу? За, ичтэй би. Ой, сэн дараа дөрөв. Сайн байна уу? Үшээ. Хэлгүй. За, хаа өгөх үү? Гэгэнт л орохгүй явж штэ. Гэгэнт. Тий. Яах уу? Явъя. Ой. Үгүй. Үгүй үгүй чи гэдэг. Энэ бол Cash Cab Show нэвтрүүлэг. За, миний таксийн дөрөндөг шоу нэвтрүүлэг. Оролцох уу? Бооч. Юу зооч ба. За, урамтай сайн нэвтрүүлэг болчлоо. Йоо, нэвтрүүлэг. Урамтай сайн үү? Оролцоо. Гэгээд үртлээ. Сайн тийм л да, тийм л. Дуутай явь тий. За. Cash Cab хөдлөө. Уу. Яа тий. Замаар охноо авчид би сургууль басна. Ол замгтай байх болтгой. Мөнхтэй такси шоу нэвтрүүлгийн хөтлөгч жолооч Алтан Жаргал байна. За, та гуравтаа сайхан танилцъя. Reaction production-ийн жүжигчин Цас Чихэр гэдэг хүн байна. Жүжигчин мэргэжилтэй Самдан Бүрэг гэж хүн байна. За, жүжигчин Шчүүн байна уу? За, нэвтрүүлгийн дүрмээ танилцуулъя. За. Та гуравыга зорьсон газарт өнгө өргөж өгнө. За, баярлалаа. Бүх замдаа асуулт асуу. Эхлээд бол ингийн асуулт бол мөнгө хожоод айлтлаа хүндэр. 3 удаагийн буруу хариулсан тохиолдолд нэвтрүүлгийг өндөрлөн хаяага гадраа. 2 боломж байгаа. Эхний боломж бол уцаар ирж тусламж авах. За, 2-р боломж бол замын хажуудлаар явж байгаа явган зорчигч эсвэл зэрэгцээ машины зорчигч бас зөвхөн цонхоо онгойлгож тусламжийг авна. За, 4-р бол ердөө хилцгээ. Хамгийн ухаантай нь л одоо таа шүү дээ. Гэхдээ нүдний шил хотлаа шүү. Ич хараамны. За, хэлцгээе. За, баярлалаа. Тааж дөрмөн асууя. Би тэр нэг юм амар санагдаад байгаа. За, юу вэ? Хэрвээ яавал замдаа буух гэсэн нь тийм ээ. Хамгийн ухаантай ямар балаа юм асууж байна. Хүү хайлгаа. Хамгийн ухаантай тэгээд байна шүү дээ. За, хэлцгээе. 20,000 төгрөнөөс эхлэе. 20,000 төгрөний ихний асуулт. Батш, батш. Зис, хөнгөн цагаан хоёрын аль нь нягтаршил ихтэй вэ? Зис шүү дээ. Нягтаршил юу гэнэ? Нягтаршил, нягтаршил. Хөнгөн цагаан чинь нэг цагаан нэг гэж хэлсэн. Нэг ингээд нягтаа бодох юм бол шууд зэсэл. Зэсэл байлаа. Арай гатуу бол. Тэ ярилцсан шүү, ярилцсан. 30 секунд байна. Арай тайм ярилцсан. Аха та юу гэж бодож байна? Зэсэл юм байлаа. Локкороо болоод. Локкороо бодсон шүү. Тэ. Зэсэл. Хоёр яг юм утгыг барьлаа гэж бодоход хөнгөн цагаан. Зэс чи адилхан ингэнэ. А гэхдээ нягтаршлаа бодох юм бол хөнгөн цагаан нь илүү юу багхгүй. За, эцээ хариулт бол. За, зэс. За, бид гурав ярил. Зэс. Уулж үзэл хараал мэдлээ тий. Баяр үргээ. За, 20,000 төгрөгтэй. За, бууч идэхгүй. Бууч идэхгүй бид. Хараа эндэс гээд 20. Машрута хэдүүлээ сонгоц юм чинь тэр хүртлээ бас оюухан уралдуулъя л да. Яа. Одоо юм чинь. 20,000 төгрөний хоёр дахь асуулт. За. За, дээлийн гадуур өмсдөг эхнэр хүний хамцыггүй урт хувцсыг юу гэдэг вэ? Эхнэр ууж гэж ярьдаг шүү дээ. Аа, эргэдэг хүн гэж ярьдаг шүү дээ. Дээлийн хүн ууж. Ууж өстэй. Хамцыггүй. Ууж. Энэ бүр хэллэг байна уу? Арай өөр нүдгийн хариулт юм шүү дээ. Ууж хэлсэн чинь өөр юм юм. Ууж. Таргыг чинь таван янзаар хэлдэг шүү дээ. Тавчи. Тэ, тавчи уулын шармар гэх тээ. За, эцсийн хариулт бол ууж. Хариулт бол маш зөв. Аа, заа яа. Баярлалаа. Ерөөсөө юм зөв биш юм шиг хэлдэг. 40,000 төгрөгтэй. Хөө. Одоо бууя. Буудагна. Гэгэнтэ орё гэхдээ. Өргөжлүүлье. 20,000-ийн 3-р асуулт. 19:49. А? 19 цаг 40 минутаас 21 цаг 40 минут хүртэлх хугацааг за Монгол тоололд ямар цаг гэдэг вэ? Бутмын бар туулаа.
луу, могоо, мод, хонь, бич, дахиа. Дош энэ цагаа бодоочтой өөй. За. Бодоо. Мор. Давай. Ингээ. За мориос ихлэ бод. Чи цагийн бод. За 11:00-с 9:40 гэдэг чинь мор шүү. За. За. Чи болохоор цагаа бод. Хулган, үхэр, бар, туула, луу, могоо, мор, хонь. За 1:40-с 2:30 хүртэл. Хонь. Хонь. Бич. Хонь дээр бич үү? Аа. 1:40-с 3:40-с 4:40 бич. За. Дахиа. 5:40-с 7:40. Нохо. Нохо. 7:40-с 9:40. За эцээрүүлт бол нохо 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 цаг нохо цаг яриж миний үр талбарыг амар буруу билэрлээ юм шал худлаа яж гэдэг яриад гоо гоо тийш тийш зөв штэ зөв за хариулт зөв байдгийн болов ёо нохо зөв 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 ёо нохо зөв баяр хүргэе за 60,000 төгрөгтэй за 20,000 төгрөгийн дөрөвдүг асуулт Ёо ямар хурдтай чи жоох юм юм яриад машин уур бүтээл юм уу бас дуугийн сонсох дуртай шүү. Тэ Сүхбаатарын хөшөө шүү. За талбай дээр Сүхбаатар их жанжин Сүхбаатарын хөшөө байгаа. Түүнийг тойроод хідэн арслангийн хөшөө байдаг бай. За энэ чи бас мэд. 3 6. Оо энэ чи нэг юм хариулт байж ирсэн. Бодтоос 9. 12 юм шүү. 3-аараа байд юм уу 3 дахь нь дараагийн болонгийнхаа 3 дахь нь болж орд юм уу? Батэн талбатар явж байгаа юм байна хүмүүс таа. Дөрв байдаг лөө. Оо, ямар тэнэг юм бэ? 3 3 гэдэг нь чинь ингээд 3 дахь нь ороод ирч байгаа. Тэг нь. 1 2 3 4 5 6 7 8. 8 байгаа шүү дээ. 8 байгаа шүү дээ. А дөрвөр бодох юм бол ингэж орж ирж байгаа шүү дээ. Тэг нь. Тэгээд энэ 8 10. Одоо болон яг энэ дэлхийнхаа дөрөвдөө ороод байгаа шүү дээ. Тэг нь шүү дээ. Энд дахиад нэг орж ирнэ. Тэгэхээр 10 болно шүү дээ. Ингээд. Ого, ингээд ингэх юм байна. За ингэч. За ингэч. За ингээд За та яг дөрвөр нь тоолоо. За дөрвөр нь. 1 2 3 4 5 6 Эдл нь ээ 7 шүү дээ. Энэ шүү дээ. 7 шүү дээ. Энд дөрвөд чинь орохгүй шүү дээ. Яг тэр орох шүү дээ. 1 2 3 4. Оо би энд дөрвөө. Оо энд дөрвөө орсон. За за за. 4. За 1 2 3 4. 4 надад тоолох ямар шаардлагагүй байна. 5 6 7 7 8 9 10 11 12. Дөрвөр бодлоо. За эцээ хариултаа гаргая. Монголчууд монголчууд дөрөөр юм засгуу. Яг хаана нэг жагсаалт зовлон гэх тэг шангаа уу бол тийм л дээ. Одоо тэр үед чинь социализм байсан. 12 мус за энэ бэлэгдэл чинь хамаагүй гэсэн юм болов уу? Тийм. Эсвэл даа тэр үе зүгээр яас гэсэн нь одоо Спатри хөшө хэдэн онд байгуулагдлаа? Баримтлаа. Оо төчөөд сүнтэй сүнс. Боломж ашиглах боломж байгаа шүү дээ. Хугацаа өндөрсөн учраас хариултаа авах гэж байгаа. А 12-оо 10 гэх гээд байгаа юм шүү дээ одоо тийм. 8 уу? За 12 гэвэл яг нь 4 4 гэвэл чинь арай бас өргөн шүү дээ. Ингээд нэг ингээд ингээд 12. 12. За 12 гэхээр тааж байгаа шүү дээ. Дөрөвнөөс хойш ингээд бид нэр яалаа. Таалаа. 3-аа эвлүүлж үзлээ тий. 3-аа эвлүүлж үзлээ. За 12 аслан гэдэг хариултыг бол би авлаа. Аа. За зөв хариулт бол бас 8 байсан уу? Хариулт бол буруу юм байна. Би зөв бодлоо. Яг хариулж байхдаа бодлоо. Төсөн мөнгө угаасаа нэг арслан дээр тэд нар айн тусаа. Айгу баг хийсэн байгаа заа. 14 арслан байт юм бэ? Оо! Юу нэр алдчихва? Нэг талдаа 5. За. Хоёр талдаа 5 гэсэн үг. Тийм байна. 10. Урд хойноо 4. Тийм өөр үт юм тий. Өөр үт юм биш. Тэгэхээр морныхоо уртаасаа зүгт бол 5 5 байт юм бэ? Аа, тий ингээ бодоод үзчихэж яг дүүл чим. Угаасаа л алдах байсан. За яах вэ? Нэг л алдаа байц тээ. 3 алтан тий. 3 алтан. Йоо. Тэгэл сайн шүү дээ. За 20,000 төгрөгийн сүүлийн асуулт. Зи байсан гоо тий. За удам зүйг шинжилдэг ухааныг юу гэдэг вэ? Генетик. Одоо тэрийг нөө астролог юу гэнэ тэр гэдэг шиг тийм том юм байхгүй. Жишээ удам гэдэг чинь одоо ген биш тээ. Хүний удам ген тий. Тэгээ гени генетик шинжилдэг. Генетик тэгж л байна. Утмыг бол яг хүнийг бол антомын шинжлэх ухаанаар одоо антом арг яс гэдэг чинь одоо антом одоо юу гэдэг гений шинжлэх ухаан одоо тэгж хэлээд байл да яг нэг юм байгууллага одоо нэсэлт тийм байхгүй юу гэдэг юм лээ эсч жоохон хүүхдгийг бол генээр шинжлэх ухаан гэсэн ген генээр тэнгууд нэг чинь хүүхдгийг болохоор чи өөрөх нь удам гэсэн үг шүү дээ тэгээ удам ухсагараа тэгвэл генетик за тэгвэл эцээ хариултаа авъя за генетикийн шинжлэх ухаан хариулт бол зүг байла. Баярлалаа. За, 80,000 төгрөг. Нөгөө талаас гаргаж ирэх хүн хэрэгтэй шүү дээ хаа.
юм шүү дээ. Тийм ээ тийм. Манай самдаа их ном уншдаг юм аа. Тэгээ тэрэн дээр бас төөрөө төшөв. 80,000 төгрөгтэй одоо та бүгд. За. Гэсэн чи миний бага шинд нэг юм байгаа. Тэр 80,000 төгрөгөөр надтай солилцох уу? Тэгээ асуулт юу гэдэг нь мэдэхгүй. Асуулт хариу цаашаа үргэлжлэнэ. Тэг төгрөгөөс дахиад шинээр эхлэнэ. Солилцох уу? Тийм. Эсвэл 80,000 төгрөгөө аваад нэвтрүүлгээ цааш нь үргэлжлүүлж бол 80,000 төгрөгтэйгээр. Жолооч бол мөнгө санал болгоод шүү дээ. Тэнгүүд энэ мөнгнөөс ч илүү үнэтэй байна. 800,000 юм байна. Ямар үнэтэйг нь бол би мэдэхгүй. Энэ манай. За 80,000 үнэтэй байна. Бат. Бид нар сайн яваад байгаа юм болоо. Энэ нэвтрүүлгийг маань галтуулах гэж юм уу нэг. За ер нь энэ 3 чи эвгүй 3 байна. Галтуулыг бэлэг өгөөд 0-оос эхлэгүүтээ амар хүнд асуулт тавиад манай энэ нэвтрүүлэг маань хэр их ивэнттэй гэж шалгах. Хэр их ивэнттэй вэ гэдэг нь. Тэгээ өнөөгөө ивэнттэй бид мөг за одоо юу гэх юм бол за за Тэг. Гэхдээ хайнги. За шийдвэрийг яасах вэ? Угаасаа 0 төгрөгтэй л хэдүүлэнгийн үргэж гэж байгаа юм чинь. Яг нь нэвтрүүлгийнхаа юугаар мөнгөний төлөө явж байгаа ш. Тэ? Гай хөвчтэй жоо. Билгээ. Билгээ аваа солио. За 80,000 төгрөгөөр шууд солио хийсэн. Солио, солио, солио. За 80,000 төгрөгөө бол би аваад үлдлээ. Аваа. Данса. Тэг юм бага юм. 50,000 төгрөгийн ихний асуулт. Залуусаа. Монгол орны баруун хязгаарыг захалж оршдог сумын нэр сум гэсэн чи баачлаа шүү захалж оршдог баялгийн аймаг гэсэн хаа баялгийн баялгийн аймаг гэсэн сум байгаа цаашаа Казахстан руу гардаг одоо осоор томсгадаг хил байгаа байхгүй нэрлэлээ да баялгийн аймагын сумын гэдэг нь хэвээр мэдхгүй шүү нэр өнгөрсөн за яри итгэв үү яах их хаах баярч үгүй их хаах мэдхгүй арай сум мэдхгүй юу сум мэдхгүй мэдчихэж магадгүй за чи их хоёроо өөр их чинь сум мэдхгүй сум мэдхгүй юм Инхаах бол нэр бүгдийг мэднэ. А гэтэл Баяулгийн аймгийн сумыг бол сар мэдгүй. Тэр орон цаас чи сагсан. Одоо хөл бөмбөгийн асуул мэдэн шүү. Бэк гэд энд нэг найз юм. Казак юм найз юм. Казак. Баяулгийн аймгийн сумыг. Хүү наад чи. Энэ үнэн мэдгүй шүү. Тэр тийм Баяулгийн хотод төрсөн. Одоо наад чи авахгүй тэгэл хэн шүү дээ. Гэхдээ одоо тийг яах юм бэ өөр? Ярих хүн байхгүй чи. Байхгүй л яг хуу энэ байхгүй бол дараагийн боломж ашиглаж болох юм. Боломжгүй. Тэгэл өөрсөндөө наад. Тэгэл өөрсөндөө наад нь шүү. Тэгнэв. Тэгэл өөр. Заа байж. Байна уу? Наасан чамаас нэг би нэвтрүүлэхт орж байгаа юм аа. Тэгэд юм асуух гээд. За Баяулгийн аймаг чим одоо хамгийн баруун захын аймаг шүү дээ. Хамгийн баруун захт нь байдаг сумын нэрийг найзлаа хэлээд өгөөч. Хилэр гардаг. Казахстан руу гардаг сум. Ногоон нуур сумын цагаан нуур тосго. Аа, ногоон нуур сумын цагаан нуур тосго юм байна, тийм үү? Баярлалаа минь энэ ажил. За. Тэгсэн чинь эцээ хариулж юу болов? Аа, ногоон нуур сумын цагаан нуур баг тосгоноор гардаг. Тосгоноор гардаг гэж. Тэгээ хамгийн баруун талд гардаг шүү дээ. Тийм шүү дээ. Энэ чинь Баяулгийн шүү дээ. Чи өөрөө Баяулгийн ингэж бодохгүй зүгээр хил маа тэгсэн чинь баруун талынх биш. Баруун урдуур модуураа гарчих үү гэж бодохгүй юу нөгөө газрын зурагч одоо нэг юм зөв одоо ингэж иргүүл. Одоо өөр байхгүй. Тэгээ өөр барил байхгүй. Баахгүй баахгүй. За зөв зөв зөв. За хариулт бол буруу юм байна. Яг нь. За Баяулгийн аймгийн за Цэнгэл сүм бол Монгол улсын хамгийн баруун хязгаар. Энэ бид нар түүд энэ үндэ асуултаа буруу тавьчихв. Бид асуултаа буруу тавьчих шиг байна тий. Тэглээ. Зорьсон газартаа ирч эхлэе. Бэлэгтэй. За баярлалаа. 80,000 төгрөгөөр 8 алцлаа. За. Шапу компани бүтээгдэхүүний дэйцийг гардуулсан үгүй. За баярлалаа. За сайхан. Сайн. За Юби кап. За. Манай гурвч гуруулж олооч шүү дээ. Гуруулж олооч. А нэвтрүүлгийн хамтран ажиллагч Апу компаниас урайлаг хүргүүлж байгаа. Уусан үедээ жолоо барьдаггүй. Жолооч бол та гайхамшигтай жолооч. За баярлалаа. За баярлалаа. Гурван бүтээлийн ялалцсан амжилт хүсье. Баярлалаа. Миний дэмжлэг гурван хүн таксигаар зорчлоо. Баярлалаа. Миний нөө машины дугаар. Шоттэй. Ядарсан нэг юм дээр хайрчсан байна. За. За баярлалаа. За баярлалаа. Маш их баярлалаа. За уулзгүй шинэ жилээр уулзцай. Олон уулзна да. Олон уулзна да. Цэнгэл сум шиг байна. Баяулгийн аймгийн цэнгэл сум. За би кэс одоо гарчаа дараагийн болохгүй. За баяртай. За баярлаа баяртай. За баяртай. За. За гороо та. Одоо энийгээ бариад офс руугаа ороод бай. Идээд үгүй лөө. За ямар ч үйсэн хүрх газраа бол амиа хадгалаад ирсэн. А өшөө хол зай байсан бол хариулаад ахаар байна. Мондөг байлаа залуусаа.
солилцооныхоо бичгийг яваад дуудаа. За, тань та бүшүүр. Нэвтрүүлгийн ерөнхий эвентгэгч Шунхлаа компани газрын тосны бүтээгдэхүүний тээвэрлэлт, импорт, хадгалалт, борлуулалт зэрэгэр 30 жил үйл ажиллагаа явуулж байна. За, бомбочгийнсэн дотроос зэрэгч тавлаа. Сайн байцгаана уу? Сайн байна уу? 13. 13 дугаараа. Кинч яах юм бэ? Яда чи насан жаргалах хай? Кэшкап шоу нэвтрүүлэх тавтай морилоо. Яр тайга. За, шоунд оролцох уу? Сүгэж үү дээ. Оролцоо хэлцээ. Оролцоо. Тэгээ тий. Тэгээ. Таяр яхих уу? Таяр оролцох бол буучих. За, тэгвэл сайхан тухлаад авъя тий. Ада хүүтэн байна. Аим хүүтэн байна. Кэшкап шоу айн замдаа гарлаа. Амжилт хүсье бүсгэж үү дээ. За, баярлаа. Энэ ч дөрөн эрхэм хүн миний таксинд борлоо. За, араас явчих. Аяг сонгоч. Аяг үү. Энэ бүхтээ. За, намайг бүх солонгос Сако гэдэг. За, намайг Үйлсдэлгэр гэдэг. 23 настай. Чи танаа чи таарахгүй юм. Би нас гэж. Мөнхтөн гэдэг. Ака. На баасндлэг гэдэг. Баска гэж тууцдаг. Юуны юм та бүхэнд өөрийгөө танилцуулъя. Нэвтрүүлэхэд үрмийг бас танилцуулъя. За, би Кэшкап шоу нэвтрүүлгийн хөтлөгч жолооч Алтан Жаргал. Нэвтрүүлгийн дөрмийн тухай нэгийг нэг та бүхнийг зорьсон газарт үнгөө өргөж өгнө. Аа, бүх замдаа асуулт асууна. Аа, эхлээд хэлбэр. Оновчтой хариулснаар аажимдаа мэдээж хүндэрнэ. Компьютер тоглоод тоглож гурван амттай. Гурав тайм өссөн тохиол гурван хариултаар тэрхүү нэвтрүүлгийг хүндэрлэн хай яваа гэж. Аа, хоёр боломж байгаа. Эхний боломж цаар ярьж тусламж авна. А хоёр дахь боломж замын хажуудалд явган зорчигч эсвэл зэрсэж яваа автомашины зорчигчдоос цонхоо онгойлгож тусламжийг авна. За, надад хариулт хэлгээх 30 секунд байгаа та дөрөв. За, тэгээд амжилт хүсье. Ердөө л энэ. За, 20,000 төгрөгийн ихний асуулт. Йоо, бүр сандарч. 20,000 ч авчихсан. Энд дээр дууссан. Суугаад бууцсан байт. За, сэтгэл зүйн темпераментиг хэд ангилдаг юм бэ? Шууд ингэж. Дөрөв. Яа, холерик. Нилээ холерик. Тин айн олон янзлуур яд штий. Сүнс шалгалт өгж явах тийм дөрөв байсан. Тийм. Баска шигтэй. За, за. За, хариулт авъя. Тэ тав. Йоо, тэгтээ чи санаж байгаа хэлдэс өгөө. Надад бол баруун 6, 7 байдаг штий. Би бол яа чи дөрөв гэж санаж. За, шийдэл түрий тэ тэгвэл. За, за. 4 уу, 7 уу, 6 уу? Ата бидний галжуул явах хэрэгтэй. Одоо ингэ нэг л буруу хариул явуул. За, за, бид нар заавал явах хэрэгтэй. Нүдээс дөрвөө өгчөө. За, эцэг хариулт бол дөрөв. Дөрөв. Яа, бүр өчөж чих гэдэг суулаа гэж. Би бол эсрэг байна. Та яа, толгой юм. Баяр хүргэе. 20,000 төгрөгтэй. Юу нэг чалаач бидний талд бол биш юм биш үү? За, дараагийн 20,000 төгрөгийн асуулт. Солонгосын алдарт кино байгаа шүү дээ. Бид бүгдээрээ л үзлээ. За. Дээ Жангун. Аха. Тэр Жангун киноны гол дүр тогсон гол дүрийн жүжигчний нэр юу юм хий юм бэ? Би үзчихэв шүү дээ. Би үзчихэв. Яа. Киноны хаан дүрийн нэр юм уу? Киноны дүрийн нэр нь Жангун. Дээ Жангун нэрийг асуулт юм уу? Дандаа л үзэгчтэй хэсгээр гарсан шүү дээ. Зөвхөн солонгос ч гэж мэддэг. Багцаа шалах. Багцаа шалах. Захин гоо өгч өгч нэг хөөхтэй болсон. Эрдэл нь яриад эрэхтэй сул авахгүй юм биш. Мис уу юу? Чаач юу нэг мэдчих болох юм хэм байх уу? Дээг юм дүү. Дээг мэдэхгүй хаа. Дээг чин жангум дүүлийн драма. Энэ одоо юу биш чиний хүнээс л асуух зүйл байна. Доо орсон юм дугаар. Жангуур л залах юм.
Буудгарч байх лээ. За буудгаар бас алтан л таа юм уу гэдэг бол. Яг тийм яа. Дэмэтэй ч гэдэг. Мэдэн нэр нэг хилчилтэй ажилчлахгүйснээс танд хариулт авъя. Дээс уён. Тамгар. Дээс уён гэдэг нэрийг өглөө. Үн биш. За энэ бол биш. Мэдээж ойлгомжтой тий. И ён э. Ёмье. Хизээж очир. За, үргэлжлүүлье. Яа тийнийг л алдаа биш тий. 20 мянган төгрөний асуулт үргэлжлүүлж байгаа. Эмэгтэй дуушны тунгалаг нарийн хоолыг юу гэж нэрлэдэг бол? Яа, нөгөөний эсвэл нөгөөний бүр нөгөө урлагийн нэрээр нэмлээ. Олоос нэр байдаг шүү, тийм ээ. Нөгөө барита хоолоо гэдэг шиг. Чи залгаас үчилдэг. Өө, тийм л. Тийм шүү. Залгаж бол. За, нэг боломж аваад. А, гэхдээ тэр дуугаар авах хэрэгтэй. Нарийн хоолыг урлагийн нэршлэр нь ямар хоол вэ? Сапран. Крафтурны сапран хамгийн нарийн нь. Крафтурны сапран. За. За баярлалаа. Крафтурны сапран. Ер нь сапран. Энэ эрдэнэ чим мэдж байгаагаа. Мэдж байгаа. Мэдж. За. За баяр үргэлээ. За таш нүргэжлүүлээ. Эрдэн чимхтэй баярлалаа. Баярлалаа. 20,000 төгрөг авчих өөрөө. За. За таш нүргэжлүүлээ. 20,000 төгрөгийн дөрөв дэх асуулт. 12 жилийн 10-т нь ямар амьтан байдаг вэ? Тахэ. Нөхөг хагдчих. Тахэ. Зөв хариулт. Тэгвэл бүрээ чичээ тэгвэл. Маш зүг байлаа. Яг хамгийн зүг юм бол энэ хаг. Фотон нүгүр тэгээд яг. 80,000 төгрөгтэй. За 20,000-ийн сүүлийн асуулт. За. Жилийн хэдэн сар 28 хоногт байд юм бэ? 1 сар. 2-р сар. Аа. 4 жилд нэг удаа 2-р сард 28 хоногт байд. Тий. Өөр байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Аа 12 сар. Аа. 12 сар. 12 сар. 12 сар. 28 хоногт байд. 12 сар. Араас бүр зэргээрээ дуурчих. 12 сар. Зүг зүг баяр үргэ. За. Би юу ч ойлгохгүй дээ. Хэдэн төгрөгтэй авч байна? 80. 80. Нэг буруу хариулт тий. 50,000 төгрөг оръё. 50,000 төгрөгийн эхний асуулт. Модон Google-тэй Pinocchio. Аа. Төөрч яваад автагаа хаана уулздаг вэ? Халимны ам дотор уулздаг. Халимны гизэн дотор уулздаг. Ам дотор. Халимны гизэн дотор галт дээр байдаг үү тий. Аавнаас Pinocchio хайж авч байгаа халимны залгилчтэй байхгүй. За тэгвэл эцсийн хариулт. Гэтс. Халимны гизэн. Халимны. Халимны дотор. Баяр үргэ. Тэгээ сүүлийн Pinocchio өөрсөгцсөн мөлий. Тийм үү. Юу дотор багсалцсан мөлий. Үгүй тэр халим алимд ч орохгүй байлээ. 50,000 төгрөний хоёр дахь асуулт. Сансрын нисгэгч Юри Гагарин. Сансарт нисгэхдээ хідэн настай байсан бэ? 20-д 30-д энэ л нэг 30-д гарч. 32 буруу. 30-д 70 юм байна. Гэтэ яг 27 гэж орж ирсэн. Надад ихтэй амт. Өөрөө 27 болохоос боломж ус байгаа. Надад амт 28 орж ирсэн. Би нахас суучих. Энэ нахас За ямар ч байсан хүнээс асуух шийдвэр дээр хүрсэн тийм ээ боломж ашиглахаар басна тий. За чинь хас сууч. За цонхоон болгоё. А нэгтгэдэг авч байгаа маа тэнэс ганц юм асууж идэх үү? Сансрын нисрэгч Юри Гагарин анх сансарт нисэхдээ хэдэн настай байсан бэ? 34. Та итгэлтэй нь уу? Баярлалаа. Ах итгэлтэй нэг нэ би ахад итгэж юм би ч гэсэн итгэж. Нэг хариултан дээр тогтчлоо штэ 34 гэдэг үү? 34. Хүлээн зөвшөөрч тий. Дөрүүлээ. Ямар төгс юм бэ? Энэ бол харамсалтай буруу. Юри Гагарин анх сансарт нисэхдээ 27 настай байсан байх. Йоо! Би зүгэл санаж исэн байна шүү. Бид бүгд чинь хоёр бүдрээ тэглэе тий. За одоо бүдэрч болохгүй. За угаасаа ирж гин. Сүүлийн нэг асуултыг асууж идэх үү? За. За энэ удаагийн 50,000 төгрөгийн асуултыг манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч Шунхлай компани ивент тэтгэлтийн асуулт байгаа. А тэрхүү асуултын 50,000 төгрөг бусад асуултанда үл хамааран
оновчтой хариулснаар үлдэн хариултанд одоо дөрвөн сонголт өгнө. Түүнээс нэгийг сонгох нэ. За асуултаа асууя. Rolling Deep Hello гэд тэрхүү дуунуудаараа алдартай дуучин Grammy шагналыг маш олон удаа хүртсэн юм байна. Тэрхүү дуучны нэр бол за дөрвөн сонголт өгье. Нэгдүгээр Lady Gaga, хоёрдугаар Katy Perry, гуравдугаар Ariana Grande, дөрөвдүгээр Adele. Энийг шууд надаас асуухгүйгээр баг хэлэхсэн тий. Аа. Энд бэ. Adele. Hello. Adele юу надад хэлтий. За 30 гарсан хас та. Тий. Баг 30 гарсан. Супер дуучин тий. Аа нөгөө нэг юуны шоунд орж Katy Perry тий. За, баяр хүргэе. За, баярлалаа. Хэдний үртэй олсон бэ? 80, 50, 180. 180 мянган төгтөй. Хөргөцөгтэй ирсэн. Өгөө. Шаагар явах гэж. Би Улаанбаатар хотын хаан чамаг явуулж магадгүй. Аа, тэрхүү зэгээс 13 дуусар хорол хүртэл та бүгдийн маань оюун ухаан авралтуулан хожиж авсан 180 мянган төгрөг нь байна. А тэгэхээр би та бүхэнд нэг санал тавих гэж байна. 180 мянган төгрөгөө аваад энэ хүн нэвтрүүлгийг өндөрлөж болно. А эсвэл 180 мянган төгрөгөө 360 мянган төгрөг болгож авах надад нэг асуулт байна. А тэрхүү асуултанд ороод ялуу хэмээвээс 360 мянган төгрөг та бүгдийх. А ялаагүй тохиол 180 мянган төгрөгөө би аваад үлдэнэ. Та бүхэн маань үнгүй хөргөл найл гэсэн үг. Би яг ийм нэвтрүүлэгтэй байхдаа мөнгө аваад явуул гэж боддог гэсэн та. Тийм яг ороод ирсэн. Гэрэлтчих юм байна. Яг хэвчээ тийм мөнгө өргөлдсөж байгаа юм тийм. Үзтгөө. Үзээ. Үзээ. За. Би лаавал тэр завхгүй. Тийм. Оролцохыг зөвшөөрсөнд баярлалаа. Та бүхнийхээ шийдвэрийг хүндэтгэе. Анхааралтайгаарай. Асуултыг асууя. Сайн охиныг, сайн хөвгүүнийг ямар сургаалд тодорхойлсон байдаг вэ? За ярилцъя те. Ямар нэгэн санаа оноо дэвшүүлцгээе. Охны сургаалт уу? Бага ингэ тахад яг энэ сургаалууд биш юм шинж. Юуний? Юу хүн гэдэг орж ирэх гээд байгаа байхгүй юу? Том. Алтан гэлээ шудар. Утгатын дөрөнгө үгүй юу? Тэгээр хариултаа авъя. Баши тийм үү? Тий, супаши сургаалт бит нэр өгөөтэй. Тэр биш юм уу нэр гэсэн? За энэ хариулт бол Ирдний сан Собаш энэ сургаал. За энэ бол харамсалтай нь бол буруу. Зөв хариулт бол Тод шууны сургаал. Тийм шүү дээ. Баг бахад энийг цэжлэрдэг гэсэн шүү дээ. Тод шууны сургаал. Надад бүр өгтөө. Тийм. Яа. Яг вэ яг уу 180 мянган төгрөгтэй болж чадаагүй л үс тийм ээ. А гэхдээ хизээч алдахгүй 50 мянган төгрөгтэй. А тийм шүү дээ. За та дөрөвтэй ажлын амжилт хүсье. Гялцуулаад өгөөрэй. 50 мянган төгрөг карт бол өгье. За баярлалаа. За миний чуда хүчээ. Пепи яг үндэ нэгтлэн биш шүү. Дас бэрт юм аа. Бүх катра ирчлээ. 180 орхо гэдэг хэсэг катчих. Тэгээ би 180 авах гэж байна. Бид нэр олон авъя гэдэг. Аваад бой гэдэг хариулт өгөөч. За баярлалаа. Амжилт. Амжилт. Мэддэг ч юм шиг, мэддэггүй ч юм шиг яг тиймэрхүү юм болчлоо тий. За гэхдээ яах вэ? Чамлахаар чангатах 50 мянга төгрөг. Шоунд маань оролцохыг зөвшөөрсөн бүх зорчигч нартаа баярлаа. Өнөөдрийн нэвтрүүлэг энэ түрээд өндөрлж байна. Баяртай өдөр шүү дээ.